За эдийн засгийн үндсэн үзүүлэлтэнд бол үнэхээр акц дэвшт гарсан уу гэвэл гарсан. За эдийн засаг үнэхээр өссөн. Төсвийн алдагдал багассан. Өрийн дарамт буурж байгаа. За тэгээд одоо 2019 оны бидний батлах байгаа төсвүүдээр өмнө 2018 онд баталж ирсэн төсвөөсөө энэ эдийн засгийн өсөлт, төсвийн алдагдал, өрийн дарамт гэсэн энэ гол үзүүлэлтүүдийг сайжирч орж ирж байгаад бас би их олзуурах чам. За энэ бол мэдээж зүгээр нэг өдөр бий болчаагүй. Үнэхээр одоо зөв төсөв мөнгө санхүүгийн бодлого явуулсны үр дүн бол бас богино хугацаанд ч гэсэн ингэж гарч болдгийм байна гэдгийг бол бид нар бүгдээрээ мэдэрч байгаа. Энийг бол одоо яаж үгүйсэх гээд чадахгүй. Энэ бол гарсан үзүүлэлт. За цаашдаа одоо бидний хамгийн гол анхаарах зүйл бол энэ өсөлт бий болцсон байж байгаа энэ эдийн засгийг яаж цаашаа доктортой удирдах вэ? Яаж одоо энэ эрсдлээ бид нар зөв тооцох вэ? Энэ бий болсон эдийн засгийн өсөлтийг яаж ард иргэддээ хүртээмжтэй болгох вэ гэдэг асуудлууд хамгийн чухал байгаад байна. Тэгээ миний санаа зовж байгаа асуудал бол 2019 оны төсөвдөр төсвийнхаа зарлагыг 3.2 их найдаар оруулж ирсэн. Энийг бол том асуудлуудаа шийдэх гэж бас ингэж зоригтой оруулж ирж байгаад бол би талархаж байгаа. Одоо нийт хөрөнгө оруулалт бол бид нар сүүлийн би улсын их хурлд 2 удаа сонгогдож байна. Одоо 1.3 их найдаар яг төсөв өөрийнхөө болцоогоор хөрөнгө оруулалтаа шийдэж ирсэн ийм төсөв би л үзээгүй юм байна. Анхудаа үзэж байна. 1.3 их найдаар хөрөнгө оруулалтаа шийдэх. 720 тэрбум төгрөгөөр тэрбумтай тэнцэх төгрөгөө санхүүжилттэйгээр бид нар цалин тэтгэврийн хэмжээ нэмэх энэ асуудлыг шийдвэрлэх. Ийм төсөв бид нар сүүлийн 6 жилд яриаггүй шүү дээ. Тийм ээ, энэ бол бодиттой зүйл гэж би бодож байгаа. За одоо тэгээд цаашдаа бид нар яах вэ? Одоо зөвхөн нэг өрийн дарамт гэж бид нар маш их ярьж байгаа. Өрийн дарамт. Улсын их хурлаас баталсан 2019-с 20 оны төсвийн өрөөний төсөөлөлдөр бид нар засгийн газрын энэ өрийг өнөөгийн үнцээр 25.4 их найд гэж ярьж ирсэн. Баталж өгч ирсэн. Тэгвэл өнөөдрийн одоо бидний батлах гад хэлцээ сууж байгаа энэ төсөвдөр энэ өрийн дарамт, энэ засгийн газрын өр маань 19.5 их найд болгоод даруй 6 их найдаар өнөөдрийн засгийн газрын өрийг багасгах гэж байна гэдэг бол бас энэ том шийдвэр шүү гэдгийг бас хэлэх гэж байгаа. Одоо хамгийн гол нь батлах нэг өөр. Энийг одоо яг амьдрал дээр хэрэгжүүлэх гэдэг бол бас их зовлонтой зүйл ээ. Тийм учраас өнөөдөр энэ валютын сангаас өгсөн зөвлөмж байгаад байгаа шүү дээ. Монгол улс өнөөдөр гадаад дотоодын шавкууд бас эмзэг хэвээрээ байгаа шүү. Та нар маань энэ хөрөнгө оруулалтынхаа орчин таатай болох ёстой шүү. Төсвийн алдагдлаа улам бууруулах юм болцоо та нарт байгаа шүү. За гуравт нь бол гадаад валютын нөөцөө улам нэмэгдүүлж явах ёстой шүү гэсэн энэ зөвлөмжийг өгсөн байна. Тэгэхээр энэ зөвлөмжийг хэрэгжүүлэх хүрээнд 2019 оныхоо төсвийг одоо биднээс шалтгааллахгүй байгаа энэ эрсдлүүд, валютын ханшны эрсдлүүд байж байна. Инфляцийн эрсдлүүд байж байна. За ингээд тодорхой бензин шатхууны үн нэмэгдэх, зах зээл дээр үн нэмэгдэж байгаа энэ эрсдлүүд байж байгаа. Тэгэхээр энэ эрсдлүүдийг энэ 2019 оны төсөвдөр ер нь яаж тооцож оруулсан юм бэ гэдгийг нэгдүгээрт хэлж өгөөч гэж. За хоёрдугаарт нь бол энэ төсвийн сахилгатыг сайжруулах, төрийн өргөө зардлыг багасгах, улсын өмчийн үр ашгийг дээшлүүлэх чиглэлөө бас том зорилтууд одоо хэрэгжүүлнэ гэж зорилтыг тавьж орж ирж байна шүү дээ. Одоо энэ төрийн өмчийн ашиглалтыг сайжруулах, үр ашгийг дээшлүүлэх чиглэлөө бид нэг зоригтой арга хэмжээ авахгүй бол өнөөдөр Монгол улс балансын хөрөнгөөрөө нэг 30 их найдын хөрөнгөтэй. Энэ Монголын ард түмэн бид нар 30 их найдын балансын хөрөнгөтэй. Тэгсэн мөртлөө энэ төрийн өмчт компаниуд чинь 1.5 бараг үндсэндээ 3.5 их найдын өр тавьсан сууж байгаа байхгүй. Өнөөдөр 90 аж ахуйн нэгжээс бараг 30 орчим аж ахуйн нэгж чинь алдагдaltaй ажиллаа сууж байна. Тэгэхээр бид нар энэ 2019 он 2020 он дээр энэ төрийн хариулт авах. За хөрөл батарсаа. Л.Энх-Амгалан гишүүнд бас баярлалаа. Яг одоо эдийн засгийн өмнө бидний 19 онд тулгамдад байгаа гол асуудал бол үнэхээр энэ төр төрлийн эрсдлүүд байгаа юм. Дэлхийн одоо Америк, Хятадаас энэ худалдааны дайнаас эхэлтэй дараа нь энд одоо Турк орсон. За бас нэлээд олон орнуудтай татврын одоо асуудлууд үүссэн зэрэг нь өөрөө улс орнуудын хувьд бол энэ валютын ханшны эрсдлийг бол нэлээд бий болгож байна. За Ирантай холбоотой, санкцтай холбоотой. За Оростой холбоотой, санкцтай холбоотой. Одоо газрын тосны үн дээр бас нэлээд одоо эрсдлүүд үүсэж байна. Тэгэхээр бид нар энэ төсвийг дээр бол энэ дээр бас нэлээд олон талаас нь бас ярилцсан.
бидэнд бол энд одоо алдаа хийх ямар нэгэн одоо эрх байхгүй. Өөдрөгөөр хитрхи өөдрөгөөр явдаг. Эсвэл одоо зардлаад хэлдэг. За яг хөө болчих байлгүй дээ гэсэн одоо тийм сэтгэлийн одоо тооцоо цаасан дээрх бодтой тооцоо биш одоо агаар дээрх тооцоогоор асуудалд хандахгүй байхыг нэлээд хичээсэн. Гэхдээ бодтой нөхцөл байдлаа бол бүрэн ажиллах ёстой гэсэн энэ зарчим дээрээс бид нар энэ одоо төсөвтэй бол үнэхээр хандсан. Одоо хамгийн гол санаа зовж байгаа зүйл бол энэ валютын ханшны одоо дэлхийн нийтээр бий болж байгаа одоо эрсдэл хөдөлгөөн байна. Хэдийгээр Монгол төгрөг юаны эсрэг чангарчихсан, Солонгосын вон эсрэг чангарчихсан, рублийн эсрэг чангарчихсан, эдийн засгийн өсөлт өндөр, экспорт өндөр, төсвийн алдагдал буутсан. Төсвийн алдагдлаа бид нар өндөр хүйт арилжааны зээлээр санхүүжүүлэхгүй гэдэг ийм эдийн засгийн эерэг нөхцлүүдийг бий болгосон боловч эргээ цаана биднээс үл хамааран одоо чангарах ийм нөхцөл байдал эргээд эдийн засаг дээрээ бас сөрөг нөлөө авчирч магадгүй ийм байдал байна. Түрүүн нефт бүтээгдэхүүний үнийн өсөлттэй холбоотой зүйлүүд бол бас бий. Тэгэхээр бид нар энэ орлогыг тооцохдоо нэлээд чангахан тооцсон байж байгаа. Нэлээд тийм одоо ажлыг бол сайн хийж байж энэ орлого бол орохоор одоо төсвийг бол зохиож хийж явсан байгаа. Тэгэхээр энэ эрсдлүүд бол байгаа гэдгийг бол бид нар ерөнхийдөө тооцсон, энүүгээ харгалзаж үтсэн. Жишээлбэл зэсийн үн гэж эцэг чинь бид нар төсвийн хүрээг оруулж ирж байхад зэсийн үнийг бид нар 7200-аар оруулж ирж байсан бол сая 6200-аар бид нар оруулж ирж байгаа. За энэ үнээр нь ямар байх вэ гэдгээ нэлээд олон талаас ярьсан. Нүүрсний үнийн судалгааг муу ялгаа байхгүй нэлээд олон талаас нь авч үзсэн алтныхаа үн зэрэг одоо нэлээд хэмжээний одоо эрсдлүүдийг нэлээд сайн тооцож байгаад бид нар энэ төсөөг бол оруулж ирсэн. Ингэхдээ цаашдаа энэ эдийн засгийг яг таны хэлж байгаа тогтвортой хангах, хөрөнгө оруулах орчныг таатай болгох. За үүний хажуугаар ямар нэгэн одоо шок үүсгэхэд гадаад валютын нөөц бол хангалттай байх одоо зэрэг шаардлагуудыг бол хангаж явах хэрэгтэй гэсэн энэ үзүүлэлтүүдийг бид нар бас бодож давхар тооцож хийж явсан гэдгийг би хэлье. За төрийн өмчийн ашиглалтыг ер нь яаж сайжруулах вэ гэдэг. Нэг үгэлт бол төр бол зарим төрлийн бизнест огтхон оролцох шаардлагагүй. Тэр тусмаа одоо хувийн хвшил амжилттай ажиллаж байгаа салбарууд дээр төр дахиж хувийн хвшлийнхэнд өрсөлдөж тэнд нь аж ахуйн нийт компанитай байх шаардлага огтхон байхгүй байгаа. Тэгээд энэ төрийн өмчийн хөгжлийг хийх үндсэн чиглэлийг улсын их хурлд бол өргөжчихсөн байгаа. Энэ бас гараад ирэх юм бол энэ төрийн өмчтэй холбоотой асуудлууд нэлээд ойлгомжтой болж эхлэх байхаа гэж би одоо бодож байгаа. За ер нь төрийн өмчийн ашиглалтын зардал дээр нэлээд бас их анхаарал тавьсан. Тэгэд яг төсөв дээр нь аваад үзэхээр одоо тодорхой хэмжээний мөнгө суудсан байдаг. Яг төрийн сангаас аваад үзэхээр Доктор сайдд 1 минут нэмж өгье. за яг нэг тухайн байгууллагын одоо төрийн байгуулалтын өмчийн ашиглалттай холбоотой зардлыг аваад үзэхээр одоо 200 сая төгрөг тусцсан байлаа гэхэд төрийн сангаас яг энэ 200 сая төгрөг нь гарсан байна уу гэдгийг үзэхээр 150 сая төгрөг гаргаад дахиад 50 нь одоо өөр зорилтуудаар ашиглагдсан байх жишээтэй. Иймэрхүү зүйлүүд бол нэлээд байгаа. Гэхдээ бид нар тэр 50 нь өөр үйл ажиллагаанд одоо бодтойгоор зарцуулаад явах эрхийг нээгээд ингээд өгөөд явж байгаа. Тэгэхээр эн чинь юу гэсэн үг гэхээр яг төрийн өмчтэй холбоотой ашиглалт төр хэдэн төгрөг нь зардал бодтой зардлууд нь гарах вэ гэдэг нь бол тодорхой болоод явах учиртай. За үүнээс гадна төр хувийн хвшлийн одоо хоорондын одоо түншлэлийг бол нэлээд сайжруулах замаар бид нар энэ төрийн өмчийн ашиглалтыг сайжруулах чиглэлийг бас нэлээд сайн бодож үзэж явах хэрэгтэй. Энэ бас тэр үндсэн чиглэл дотроо бол ороод хамтдаа явж байгаа гэж би бодож байгаа. Болорчлон гүшин асуулт. За Л.Энх-Амгалан гүшинд 1 минут нэмж өгье. За тэгэхээр бас нэг тодруулах зүйл байгаамаа. Юу гэхээр 2019 оны за төсвөө бид нар ингээд яриад эхэллээ. За энэ төсвийг бол бид нар мөнгөнийхөө бодлоготой их уялдуулж тэр тусмаа энэ 2019 оны төсвийг мөнгөний бодлоготойгоо маш сайн уялдуулахгүй бол бид нар нөгөө талдаа цалин тэтгэвэр тэтгэмж нэмнэ гэдэг ингээд баахан хүлээлт үүсгэждэг. Гэтэл инфляцийн асуудал гол нэрийн бараа бүтээгдэхүүний үн өсчдөг. Монгол төгрөгийн худалдаа авах чадвар маань ингээд унцдаг. Валюттай харьцаж байгаа чадвар маань унцдаг. Нөгөө бензин шатхууны маань үнэ нь импортын бензин шатхууны маань үнэ өсчвөл бид нар хичнээн цалин тэтгэвэр нэмсэн ч гэсэн эргээд нэг ард иргэдэд очиж байгаа нэмэгдэл чинь нэмэгдэл болж чадахгүй
тэдний амьдралд наалцтай болж чадахгүй ийм эрсдэл өнөөдөр бодтойгоор нүүрлчихэд байгаа байхгүй юу? Нүүрлчихэд. Тэгэхээр яг энэ 2019 оны төсөв 2020-21 оны төсвөрийн төсөөллийг одоо Монгол банктай хамтарч Монгол банкын энэ улсын хурлд өргөн барьсан мөнгөний бодлоготой хэрэг уялдуулсан бэ? Өнөөдөр энэ 19 оны мөнгөний бодлогыг бид нэлээд сайн